45 хүн амд эрүүл мэндийн төсөлд үйлчлэх үзүүлж ажилладаг байна. Тэгээд энэ жил Олимпик бүхэн Монгол үндэсний хөтөлбөр зарлагдсантай холбоотойгоор манай олон сумын хэмжээнд 717 40-с 65 насны иргэн бүртгэж юу програм шивэгдсэн байгаа. Тэгээд энэ удаа одоо бол 6 сарын 5-нд манай нийтийн хийгээд ажиллахлээр одоогийн байдлаар 213 буюу 30% хамралтай явж байна. Тэгээд лабораторийн сорилтын үйлдэл, шинжилгээ авалт гэх мэтчлэн зүйлсүүд бүгд яг стандартынхаа дагуу хуваарьанд байгаа юм гэж байна одоо. Нийт үл илэрсэн өвчлөг гэх юм бол B вирус маань 213-аас 19 буюу 9% байна. Аа тэгээд 213-аас C вирус маань 30 буюу 14%-аар одоо ингэж илрүүлсэн маань явагдаж байна. Тэгээд ард иргэд маань маш өвчтэй хамрагдаж байна. Энэ хүү хөтөлбөрийн үндэсний хөтөлбөрийн үр дүнг маш сайн ойлгосон байна. Тэгээд даатгалаа маш өвчтэй төлж байна. Тэгээд манай эмнэлгийн үйл ажиллагаа хэвийн сайхан явагдаж байна. Тэгээд би гайгүй юу хандина. Гайгүй. Яаж ирв та таад гэсэн үү? Яг юу? Хөлөө гүйдсэн байх. Аа, тэгээд гүйдсэн. Яа. Эсвэл. За.